хэзээ н одоо гишүүний одоо томилгоо хийх гээд улсын хурлаар оруулж ирж байна. Тэгээд энд одоо нэр дэвшиж орж ирсэн Гангуатар нэр дэвшигчийг бол дэмжиж байгаагаа хэлье. За мөн одоо бас ачаа гүшүү хэллээ. Энэ бас одоо Монголын бас Монгол улсын төлөө, Монгол төрийн төлөө, Монгол газар шарааныхаа төлөө тэмцэжсэн одоо хүний хүү ингээд бас аавынхаа үлрэгийг өргөжлүүлж орж ирж байгаад нь бол талархаж байна. За монголчууд бол төрөө дээдлдэг ард түмэн. Үндсэн хуулиа бол мэдээж одоо эцэг хууль дээдлэн түүний цэцгийг бол одоо маш их шийдвэрт нь хүндэтгэлтэй ханддаг байсан. Сүүлийн үед ялангуяа энэ өнгөрсөн одоо хаврын процессууд гаргасан шийдвэрүүд энэ төр бол цэцгийн нэр хүндийг бол ард түмний дунд унгаасан. Тэнд очиж одоо байгаа хүмүүсийн одоо ёс зүй янз бүрийн одоо гаргасан шийдвэрүүд алдаатай шийдвэрүүд энэ төр бол би гаргасан гэж ингэж үздэг боддог. А тэгэхээр энэ одоо маш хариуцлагатай одоо газар монголчууд цэцгийн дээр хөх тэнгэрл байгаа гэж ярьдаг. Энэ газар очиод томилогдож очиод бас энэ одоо цэцгийнхээ нэр хүндийг унахгүй өндөрт авч явах энэ одоо ажилда амжилттай ажиллана гэдэгт нь одоо итгэж байна. За тэгээд бас дараагийн одоо шийдвэрүүд дээр сая бас гүшүүд хэлж байна. Ямар нэгэн улс төрийн одоо намын байр суурнаас биш одоо яг хуулиар одоо өгсөн эрх мэдлийнхаа хүрээнд бас Монгол улсад хэрэгтэй шийдвэрүүдийг гаргаж ажиллараа гэдэг захаасыг хэлье. За мөн одоо энэ аливаа нэгэн зүйлээс одоо харат бусаар ажиллаж яг одоо төвийг сахиж хуулийг дээдлж ажиллана гэдэгт итгэж байна. Тэгээд амжилт хүсье. За үгүй л одоо төвөндийн дурч амдаг шүү.